Like Travel Tour Operator нь Улаанбаатар хот болон Дорнод аймгаас inbound болон outbound чиглэлд үйл ажиллагаагаа амжилттай хэрэгжүүлж буй шин залуу tour operator юм. Бид туршлагатай боловсон хүчнүүдээр бараа бүрдүүлэн ажиллахаас гадна эрхэм аялагчдын эрэлт хэрэгцээнд нийцсэн сонирхолтой тав тухтай шинэлэг хариуцлагатай мэргэжлийн үйлчилгээг санал болгохын тулд хичээнгүйлэн ажиллаж байна. Бид бүгд найрамдах Хятад ард улсын Шанхай, Хонконг, Шинжин, Гуанчжоу, Бээжин, Бэйдахэ, Жанжаажи, Хөхот, Ордос, Далян, Аршанд, Харбин, Хаяа, Маньчжур зэрэг 20 гаруй хотуудад 10 гаруй төрлийн маршрутаар тогтмол аялал зохион байгуулан ажиллаж байна. Бид бүгд найрамдах Хятад ард улсад албан ёсны бүртгэлтэй улсын компаниудтай түншлэн аялал зохион байгууллагаараа онцлогтой жуулчин таны аюулгүй байдлын тав тухыг эрхэмлэн ажиллаж байна. Мөн энэ цаг үед үнийн хөрөгдлийг үүсгэлгүй хамгийн боломжтой хямд үнийг санал болгон ажиллаж байна. Аялал жуулчлалын цаг хаян дэрж үед та бүхэн албан ёсны бүртгэлтэй, мэргэжлийн туршлагатай боловсон хүчинтэй, хариуцлагатай, найдвартай зуучлагчаар дамжуулан хайртай дотны хүмүүстэйгээ аз жаргалтай цаг мөчийг юунд ч санаа зовлгүйгээр өнгөрүүлэхийг хүсвэл бидэнд хандаарай. Таны аяллын хөтөч гүүрэн болоход бид бэлэн байна. Жаргаж аялаарай. Like Travel.